Монголд одоогор тулгамдаад байгаа хоёр том асуудал байна. Нэгдүгээрт, бид үзэл санааны хямралд орсон. Үзэл санааны хямралд орсон. Жишээлбэл, академич Солбосүрэнгуй Нарангэрэлийн судалгаан дээр байдаг. Хятад хүнийг сайн ухах юм бол цаанаас нь күнзийн суртал гарч ирдэг юм аа. Тийм учраас Хятадын төрийн бодлогыг ойлгоё гэвэл күнз. Япончуудыг сайн ухах юм бол цаанаас нь бушидо, самурай гарч ирдэг. Хариуцлага гэдэг зүйлийн тухай гарч ирдэг. Японоор кёгон гэдэг үг гарч ирдэг. А хэрвээ Орос болон Зүүн Европуудыг сайн ухах юм бол үнэн алдартны гүн ухаан хийгээд рыцарын соёл гарч ирдэг. А харин Баруун Европ хийгээд Америкийг сайн ухах юм бол цаанаас нь Библийн ёс суртахуун гарч ирдэг. Тэр аливаа улс үндэстний төрийг тогтоодог тэр үнэт зүйл бол тодорхой философи дээр буюу гүн ухаан дээр суурилдаг. Одоо монголчуудын юу вэ? Бороотой ч болзоондоо бүү хожид, хурдтай ч хуралдаа бүү хожид. Монголчууд зан андгартан буюу гэж гишгэвэл газар, хэлбэл үг гэсэн зарчмаар явсан. Хэзээ ч Монголын төрийн албанд тосон зүлгүр усан гулгуур шиг байр суурьгүй хүмүүс явдаггүй байсан гэдгийг Монголын түүх гэрчилдэг.